За, 23 дугаар хичээл 出租車 гэнэ. За, 出租車 гэхлээр такси гэсэн үг. За, хөвийг харъя. Бүгдээрээ шулуун явцсан учраас энэ нийтдүгээр хөг байх нь байна. Тэгэхээр яг нэг өнгөн дээр хэлэх нь шүү. 出租車 гээд өнгө нь өөрчлөгдөхгүй. А гэдэг дээр өөрчлөгдөхгүй. 出租車 дагаад хэлээрэй. 出租車出租車. За, энэ э гэдэг нь амаа задалж байгаад хэлнэ шүү гэсэн те. Монгол хэлний өө үсэг шиг биш. Задлаа 61 и хэлж байгаа юм шиг. Амаа хоёр тийш нь болохоор ч задлах нь шүү. Дахиад хэлье. 出租車出租車. За, такси гэсэн үг. 出 гэдэг нь гарна, 租 гэдэг нь түрээслэнэ. Тэгэхээр түрээслээд гардаг машин, түрээслээд явдаг машин гэж хэлдэг байх нь шүү. За, жишээ харъя. 我坐出租车去超市 гэнэ. За, 我 би 坐 гэхээр сууна. За, сууна. Үйл үг түрүүлээд орно тий. Юун дээр суух юм? 出租車 таксинд сууна. Тэгээд таксинд суусныхаа дараа хаачих уу? 去 явна. Хаашаа явах юм? 超市 супермаркет. Тэгэхээр хятад хэлний өгүүлбэрийн бүтэц нь яг логик дарааллаар байдаг гэсэн тийм ээ. Гэхдээ үйл үг нь урдаа орно, үйл үгтэй холбоотой үг нь яг ардаа орно. Буюу би сууна, юунд суух юм? Таксинд. Таксинд суучаад яах вэ? Явна. Хаашаа явах вэ? Супермаркет. Окей. Дагаад хэлье. 去超市。去超市。坐出租车去超市。坐出租车去超市。我坐出租车去超市。 Good，下一个，出租车里有一本书。好，出租车是 taxi。里гэдэг нь болохоор дотор тийм ээ. 有 гэхээр байгаа. 一本нэг ширхэг書 ном. 一本書。За, дагаад уншъя. 一本書。一本書。有一本書。有一本書。出租車裡有一本書。出租車裡有一本書。出租車裡有一本書。За,一本書нэг ширхэг ном. Ээж таксинд суусан уу гэнэ. За, суусан уу гээд асуулт асуучаар ардаа ма нэмээл болдог те. Ма байхгүй юм бол ээж таксинд суусан. Ма нэмлээ асуулт боллоо. What? Аягүй амархан. 妈妈 ээж 坐 суулаа 出租車 таксинд. Тэгээд суусан уу гээд уун ма дээр орж ирээл болоо асуулт. За, дагаад уншъя. 妈妈坐出租车吗？妈妈坐出租车吗？妈妈坐出租车吗？За, тэгвэл аавд такси хэрэггүй. Тэр машинтай штэ гэнэ. За, тэгвэл такси хэрэггүй гэдгийг 不要 гэсэн тийм 不要. За, хойноос дөрөвдүгээр хөг орж ирэхээр бүү дөрөв нь хоёрдугаар хөг болоод дээшээ нэ болдог гэсэн. За, энийг сонсоод өнгөрөөд байгаарай. Багш нь дахин дахин тайлбарлах болгонд тэртээ тэргүй хичээлээ дараалалаар нь яг сайн үзэж байгаа бол тогтоож байгаа. Окей. За, 爸爸不要出租车。爸爸不要出租车。爸爸不要出租车。他有车。他有车。За, 有гэдэг чинь байгаа тийм ээ. Тэгэхээр түүнд байгаа 车 машин байгаа. За, өнөөдөр үзсэн үг 出租車 такси..